За энэ Улаанбаатар хотод одоо нэгдсэн зулгалтын арга хэмжээ маань өнөөдөр энэ 3 сарын 15-ны өдөр бас шиний майдрын 16-ны бэлгсэн өдөр Улаанбаатар хотод нэгдсэн зулгалтын арга хэмжээ зохион байгуулж байна. За тэгээд энэ өнөөдрийг бас зохион байгуулалт хамтран ажиллаж байгаа Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн дарга тэргүүлэгч гишүүдийн төлөөлөлсөн Бэмцогийн инквайртаа бас та бүхнийг уулзуулъя. Танд бас энэ өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд хүргэе. За энэ өдрийн бас одоо энэ үйл ажиллагааны талаар болон одоо бас өөрийнхөө бас аав ээж өвөг дэцэнийг сайхан танилцуулъя шүү дээ. За манай аав болохоор Увс аймгийн Завхан сумын гаралтай Завхан сумын хүн. Манай өвөө болохоор Увс аймгийн Завхан сумын анхны бас багш нарын нэг хэл уран зохиолын багш хүн байсан. За Завхан сумд ажиллахаас гадна ихэнх одоо хугацаанд бол ерөнхийдөө Увс аймгийн Өмнөг сумд ажиллаж амьдарч байсан хүн байгаамаа. Тэгээд 9 хүүхэдтэй хамгийн том хүүхэд нь бол манай хүү нь бол миний аав. Тэгээд миний аав одоо бас насаараа тийм жолооч хүн байсан. Тэгээд одоо бид бүхэн бас ах トゥ зургуулаа. Одоо бүгд ах トゥ нараараа ингээд хуваараа бизнес эрхлээд явж байна. Тэгээд төмөн дугуй гээд автомашины дугуй болон одоо автомашины чиглэлээр ажилладаг юм хүмүүс байгаамаа. Тэгээд Төрлөг нутгийн маань 100 жилийн арга хэмжээ өргөн дэлгэр сайхан үргэлжилж байна. Одоо яг одоо ингээд залуучуудын оройн парти арга хэмжээ буюу одоо 2 дугаар үе шат маань одоо ингээд одоо эхлэх гэж байна. Тэгээд бас сайхан өргөн дэлгэр болж байна. За мөн одоо танай ээж чинь бас одоо инкийн манан зогсчихсан бас эмч хүн байсан ээж гадаад бас нэг сайхан ярьж. Миний ээж чи одоо Увс аймгийн Ховд сумын ач тургадын хүн шүү дээ. Тэгээ одоо өнгөрсөн жил Ховд сумын 100 жилийн сайхан өргөн дэлгэр болсон. Бид нар бас Ховд сумынхаа бас ах トゥ нараа зорж отсон. Одоо Дархан аваргын нутаг нэг варгадын хүмүүс. Тэгээд тэрүүгээр бас ээжээрээ их бахархдаг. Миний ээж чинь насаараа одоо Завхан сумын хүн эмнэлэгт сувлагч хийсэн. Урт насан гэж хүн бий. За өнөөдөр бас одоо энэ жил Төрлөх нутгийнхаа 100 жилийн ойд бас одоо та бас ах トゥ нарийнхаа хамт нийтдээ бас одоо хамгийн хэмээртэй нас соёолонг байлгаар болсон байгаа. Тэгэд энэ тухайг бас нэг сайхан ярьж. Тэгэлгүй яг би ч одоо 70 одоо энэ чинь нэг социализмын үеэс 1975 онд 70 жилийн гэж анх тэмдэглэж эхэлсэн байлээ шүү дээ. Тэгээд 70 жилийн ойд би чинь морины уяач унаач хөвгт байсан. Тэгээд одоо морь мэдээж л одоо хөдөө болсон хүн болгон Монгол хүн бүрэл одоо морь ихээр чинь мэдээж хурдан морь төр тусмаа одоо самсааш архирах тийм ээ. Тэгээд одоо морьтой бол бүгд л салшгүй холбоотой шүү дээ. Тэгээд бас яг уу нутгийнхаа энэ сайхан хурдан буянгуудад тийм ээ. Одоо хурдлан ирсэн хүлгүүдэд нэг насныг бас байш аглын нөх болсондоо бас их баяртай байна. За нийт одоо Завхан нутгийн уугуул суугуул иргэдээ бас одоо сайхан баяр янаад юм болон одоо Төрлөг нутгийнхаа 100 жилийн өгөгдсөн сайхан арга хэмжээнийхэн үеэр энэ нийт одоо нутгийн зам олондоо бас баяр надад имжтэй дэвшүүлчихсэн. За тэгвэл ерөнхийдөө бол нэг ийм сайхан үг сая манай мэдлэгээр хэлэх чинь нутагт өртөө нутаг гэж үгүй. Нутагтаа харин өртөө үр хүү гэж бий гэж үг сайхан үг юм байна. За энэ манай нутгийн одоо энэ сая 100 жилийн хүрээнд зохион байгуулж байгаа арга хэмжээнүүдээс Z100 гэдэг аппликейшн шинэлэг байдлаар бас ингэж гарч ирж байна. Мөн хамгийн гоё арга хэмжээ нь бол энэ тэгээд нэгдүгээрт хоёрдугаарт 100 мянган мод хөтөлбөр яг өнөөдөр ингэж эхэлж байна тийм ээ. Энэ айгүй гоё сэтгэл төрж байна. Тэгээд одоо энэ байна бас бидний энэ байгаль ихтлэхийд энэ их нутагтаа бид нар бас зайлшгүй хийж өгөх тийм те бид нар эхлүүлэх тийм зайлшгүй шаардлагатай ажил бол гэдгийг бүгд мэдэж ойлголоо. Тэгээд одоо бас энэ ажлууд нь эхлээ явж байгаад нь туйлын баяртай байна. Тэгээд уул ус нутагтаа те нутгийнхаа 100 жилийн энэ түүх цайхан ойдоо өргөн олноороо ахан дүүсээрээ бүгдээрээ хүрэлцэн очоороо гэж та бүхэндээ уриалж байна. За одоо та бүхний одоо ажил үйлс нь үргэлж өөдөө байх болтугай. За баярлалаа. Дүүдээ ч гэсэн амжилт хүсье. Танаа хамт олонд ч гэсэн өндрөөс өндөр амжилт хүсэн гэрээё.